Black Entertainment үзүүлж байна. 2026 оны 3 дугаар сарын 7 8-ны орой 19 цагаас MPM Event Hall Lady Night. Мартын 8-ны эмэгтэйчүүдэд зориулсан онцгой үдэш. Үдшийн найж жүжигчин Батхүү, Монгол Улсын гадаад жүжигчин Ариунболд, хөтлөгч Болд нар тоглолтыг хөтлөн явуулах бөгөөд тайзнаа Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Батчулуун, Монгол Улсын гавьяат жүжигчин Амармандах, Монгол Улсын гавьяат жүжигчин Амгалан Баатар, соёлын тэргүүний ажилтан дуучин Дашням, Silkway уралдааны ялагч дуучин Мишель, Баяр Цэнгэл, Хан Уул нар ая дуугаа өргөж MC Collection хамтлаг, Жон хамтлагийн морин хуурч Мөнхсайхан, Логос, Flight хамтлагуудын амьд хөгжмийн хэмнэлийг мэдрэх болно. Тайзны шид цааш үргэлжилсэн. Циркийн шилдэг үзүүлбэрүүд, UB Drums-ийн галтай бөмбөгийн тоглолт, гайхамшигт лазер шоу, Kerala Dance Studio-ийн халуухан бүжиг, Нөөрүгүжиг эрдмийн театрын балетийн бүжигчдийн Бадекатер балет, мөн шилдэг DJ сет таныг хүлээж байна. Үүднээс сайн эхлээд тансаг угталт, мэдрэгчтэй LED бүжгийн талбай, Үдшийн азтай тодруулах сугалаа бүсгүйчүүдэд зориулсан олон олон сюрпризүүд таныг хүлээж байна. Энэ бол зүгээр нэг тоглолт биш. Энэ бол бүсгүйчүүдэд зориулсан алгасахын аргагүй тансаг үдэш. Таксиг Ticket C-мэнээс Lady Night..